За, би энэ кинон дээр олон ажлыг зэрэг гүйцэтгэж байгаа. Тэгээд анх удаагийн туслах найруулагчийн ажил хийж байгаа. Тэгээд нэлээн ажилдаа дасч өгөхгүй байна. Эхний хэдэн хоног явж байгаа учраас тэгээд гайгүй болох уу. За, хоолой гэх. Тэгээд энэ хавиар явж хүмүүс жоохон айлгах уу? Ямар цоч. Чамайг цочоож байгаа юм шүү. Бараг тэгч. Өвөө чинь тэгээ ингээ хоолойч тулах гэсэн чинь цус яа. Тийм болохоор үгүй үстэй. Одоо энийг эргэлнэ шүү дээ. Гэхдээ чам дээр ашиглалт болохоор эхлээд эргүү ашиглах байхгүй. Яг ингээд камер ингээд шахаж авах эртээ. Яг зурагтаар гардаг. Яг зурагтаар гардаг шиг байна. Сайн уу? Баярлалаа. За, баярлалаа. За, манайхаа бид ирсэн. Манай баланс 4 хамт олон эргээд манай баланс 4.5-ын хамт олон маань манай шударга өвч зуран сайхны киноны маань одоо хотын зураг авалтын маань төгсгөлд бидний гоё эргэлтээр ирж бидний гоё дэм өгж байгаа бүгдэнд маш их баярлалаа. Хамгийн сүүлд гарсан шинэ бүтээгдэхүүнийг манай одоо зургийн хамт олон бүгдээрэнд нь гээд гоё бэлэг болгож Вау! Би тэгээд манай кинон дээр маань бас энэ бүтээгдэхүүн маань яг гоё задлаад төсөн дээр орсон байгаа. Баярлалаа. За, тэгээд бүгдээрээ сайхан булбараа гартай болоорой манайхаа. За, баярлалаа. За, үлээ. Яаж бодохоор яруу найрагч баян айлын хүүхдийг хайрлна гэж боддог байна. Гэж юм уу? Тийм. Тэнгүүд чи шууд нам багалзуурна гэж. Яагаад болохгүй гэж. Эндээс гарах уу? Яа, амар амархан юм бэ. За, ингээд бэлтгэл ажил дууслаа. Өө, тасалж болохгүй шүү. Миний бараа. Хоол авчир гэж. Хоол. За, одоо болсон. Юу ч үгүй. Болсон. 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 Зураг тий. Энэ зургийн талбайгаас Бэлгүүнээ явуул. 3 сар тэнцээтэй. Тэдэндээ бэлтгэл. А ба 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 ба. Чи одоо нэг л алхсан явсан юм аа. Тэгээд Өөч чи цүнхэн дотор юу хийдэг? Нэг цүнх хүүрсэн л. Аа? Би чад гоё юм үзүүлэх үү? За, чи юм талхтай л юм шиг. Гүйтэн талдаг болов. За, юу болоод өнгөрөв сая? За, сайхнаа бид хоёр өнөөдөр би цаг агаар харсан хасах 7 градус. Ойролцоогоор хэдэн цаг болсон бэ, сайхнаа? Зогсоод тэгээд бүх юм ингээд мэдээгүй хөлдөлгүй байна. Одоо машин руугаа явж байна. Тийм ээ. Энэ Бэлгүүний намайг өдөржингөө дагаж яваад ерөөс тайван байхгүй. Манай кино группийн хоолыг Медиана ресторан маань илгээж байгаа. Тэгээ бид нар Медиана их хоолыг идэж чинь. Оо! Ийм гоё хоол ирсэн байна. За, шууд реклам. Медиана ресторан нарны зам дагуу Алтан ордын дөрвөн давхарт байдаг юм билээ шүү манайхаа. Тэгээд турк, казак болон энэтхэг хоолнууд гардаг. Хэрвээ Медианагийн хоолыг идмээр байвал тэр чинь Ток Ток болон Fresh Pack-аар аппаар нь шууд захиалаад авчдаг юм билээ шүү. Бэлгүүнээ хоол өгөхгүй. А хэрвээ 1 3. За, одоо манай киноны маань бас нэлээд чухал гэж хэлэхээр Чи хоёр гараар сцений маань зураг авалт одоо явагдах чинь. За, андаар шүтээ бэлтгэл хийж чинь буутай. Тэгэхээр манай кинон дээр маань бас перог ашиглаж байгаа. Эсрэл. Энэ алавчийг ерөн тэгээд бас их гоё бодит сахиус нэг гоё харагдуулах юм шүү. Тийм шиг гоё харагдуулахын тулд би 5 хүн билүү 5 хүнгийн өдөр хийсэн тий. Одоо манайхан чи одоо таван тийшээ тараал нэг нэг хунгаас үд түүж ирээд. Гэтэ манайх ерөөсөө ямар ч тийм аллага маллага үйлдээгүй. Очиж зүгээр гуйгаа авцсан. Эсрэг дүр маань ерөнхийдөө бол манай киноны нэг 20% гарч байгаа. Тэгээд тэр бас surprise хийж магадгүй. Гэхдээ маш хүчтэй дүр. Чи зургийн талбай дээр битгий бай. Одоо би очиж тэднийг жоох. Өдөхөс. Оо. За эндээс манай мөнгө очир найз маань ирж байна. Манай зураачин баргын толгойлогч. Айгуу ритмтэй аа хаачих гэдэг. Тэгвэл бид нарыг манай найз Хуйгаа маань эргэж ирсэн байна. Баярлалаа Хуйгаа. Сайн байцгаана уу? Манай Хуйгаа маань Тайван улс руу аялж ирсэн юм байна лээ. Энэ болонгууд ерөөс ийм юм. Японд ингээд Японоос үрийг нь авчираад айгуу түүхтэй. Хуйгаа Виктор ингэсэн байна. Японоос үрийг нь авчирангуутаа Тайванд очиод Тайванд энэ тарьсан байна. Үрийг тариад хамгийн амар нь. Тэгээд Тайванд үйлдвэрлэлийг явуулаад Монголдоо оруулж ирээд одоо ерөөсөө те Японоос Тайван руу, Тайванаас Монгол руу гэдэг зарчмаар Хуйгаа чи ингэсэн гэж танд. Энэ будааг оруулж ирээд Монголд одоо энэ сайхан будааг маань ивент тэтгэж байгаа одоо газартаа бүгд бас маш их баярлалаа. Тэгээ энэ сайхан будаагаар өнөөдрийн маань группийн хоолыг бас хийж өгнө. Тэгээд сайхан. Будаа бол гоё. Амьдрал будаагүй бол өөрөө будаа. Чи одоо ерөөсөө энэ влогон дээр дандаа л нэг зовж шаналсан, гутарсан. Тийм ээ тийм. Чи аятайхан юм ярьж чи. Тэгээ эрзээний орлогод орслоо сүү аана дотор чи эрзээ шатаагаад. Сүүг нь аваад өгч штэ энэ нэг тийм. Гол эргийн эцэст тэр чи. Тэр яагаад эрзээ шатаагаад байгаа юм? Тэр чи хүмүүст эрзээний хордлого өгчөж байгаа юм шүү. Үгүй би тайлбарлая. Тэг ер нь галаа нэм галаа нэм гэдэг айгүй их даалгавар авсан юм. Тэгээд тэгсэн чинь сая энэ удаад манай хэдэн гал ингээл пүр гэж хасаал тэр чигээрээ бүр ингээд багасах гал чинь өөр ингээд пүр гэж хасчаад багасдаг шүү дээ. Тэгэхгүйгээр улам ихсээдсэн бохгүй тий. Бүр аймар ихсээ тэр бүр сүүлдээ бүр ингэж ихсээ зөө. Боолтны жижигхэн эрзээ орсон нөгөөх нь шатаад тэгээд нөгөөх нь шатахдаа хар утаа гаргаад бид нар бүгдээр угаартаад энэний нүүр ингээ хав хар болсон. Ингээд тас хар шүү дээ. Тас хар. Нүдэн шүү дээ. Хамрын нүх мөхөн. Оо тордог болчих. Тий яг тухайн момент би яг тэр галных нь дээр байсан байхгүй юу? Байж та. Манай баланс 4.5 брэнд маань болохоор арьс арчилгаа болон үс арчилгаатай байсан бол одоо бас биеийн арчилгааны юмнууд оруулаад ирсэн байгаа юм билээ бүтээгдэхүүнүүд. Тэгээд энэ маань болохоор яадаг брэнд вэ гэхээр Солонгос улсад үйлдвэрлэдэг. Тэгээд байгалийн орцон найрлагаар ерөнхийдөө бүтээгдэхүүнүүдээ хийдэг. Одоо ингээд шампуныг харуулъя гэж тэгэхээр чинь шууд 10 хэдэн төрлийн билүү 20 хэдэн төрлийн шууд ингээд юм байгалийн орчин найрлагатай явчихдаг байхгүй юу. Тэгээд тийм болохоор бүх насныханд эрэгтэй эмэгтэй гэхгүй тий манай монголчуудаа хамгийн боломжийн үнээр борлуулдаг байгаа. Хувцас гээд брэнд байгаа. Тэгээд манай дээр хамтарч ажиллаж байгаа байхгүй кинон дээр. Тэгээд одоо энэ гоцсон бүхсэн би хийгээрсэн. Баярлахгүй. Дараагийн влогоор уулзъя баяртай. Баярлахгүй. Дараагийн влогоор уулзъя баярлахгүй. Баяртай. Та нарыг эцэг эх чинь төрүүлж өсгөлөө гээд та нарын оюун санааг боолчлох эрх байхгүй. Тэд нар та нарын махан биеийг л төрүүлсэн болохоос биш. Оюун ухааныг чинь бүтээгээгүй байхгүй юу? Эцэг эхээрээ битгий тархиа угаалга. Тэдний үгийг битгий даг. Багшаа. Тоолай. Үхчихсэн. Би дахин төрмөр байна. Агуу худалдагчаас уралдсныхын төлөө, ариун сүнсээр нийгэмд оролцсныхын төлөө та руу тайлбарлаа. Шоронд ч сүмд ч яагаад бүгд халзан гэдгийг мэдэх үү? Аль алинд нь хилэнцтэй хүмүүс ирдэг болохоор. Би яагаад та нар шиг ийм залуу хүүхдүүдийг сонгож авсан гэж. Хүн бол олгодог. Яагаад гэвэл манай нийгэм залуу хүмүүст дургүй. Намайг бүгд ядж байгаа. Ээж чинь хүртлээ. Залуу хүмүүс нэр л алдсан бол амьдрах эрхгүй гэж боддог болохоор. Бусдыг шүүхлэхийг хэн чамд өгсөн? Хэн чамд өгсөн? Бүгд чамд.